Өмнөх санал хураасан тагнуулын байгууллагатай албатай юм дээр юм хэлэхэд байгаа юм л да. Тагнуулын байгууллагын төрийн мэдээллийн нэгдсэн сүжиг зохион байгуулах төрийн өмч туалет гэдэг хэвэр аюулгүй байдлын эрсдлийн үнэлгээ хийх тусгай зориултай тоног төхөөрөмж техник програм хангамжийг шалган баталгаажуулах дүгнэлт гаргах шинжилгээ судалгаа хийх тоон шинжилгээний лаборатори ажилуулах зээл тусламж хөрөнгө оруулалтаар хэрэгжих төсөл хөтөлбөр арга хэмжээнд кибер аюулгүй байдлын хангах асуудлаар дүгнэлт гаргах шалгуутах байгууллага санал шаардлага өргүүлэх. За ингээд ер нь бараг л одоо тагнуулын байгууллага бол кибер аюулгүй байдлыг хангах ажлыг бараг дангаараа хариуцсан ажиллах ара өргөжүүлсэн юм шиг юм оруулж ирээд байгаа юм л да. Тэгэхээр энэний цаа талч нь одоо хөрөнгө санхүү мэрэгжлийн боловсон хүч ингээд энэ асуудлууд нь одоо тэр хүрэлцээтэй байх уу? Цаашлбал ядмагхан улсын төсөв хөрөнгөчний энийг даах уу? Өмнө нь энэ аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо, инновац сахим бодлогын байнгын хороо хамтраад хилцүүлэг хийж яхад бол нөгөө л одоо нэг хуйл оруулж ирэхээр нэг албан тушаал бүтүүц хүн томилох оронтоо нэг ийм л юмнууд дээр л булаацалдаал тэгэл болоогүй одоо нэрийг нь төв болгоно, агентлаг болгоно, одоо бүр эгэ яам болгоно гэхгүй ингээл одоо маргалдаад байгаа ийм зүйл хаагдав. А гэтэл бол яг энэ бодит байдал дээр чинь энэ кибер аюулгүй байдал гэдэг чинь үнэхээр хоолон дээр хутга тулгацсан ийм асуудал ба штэ. Өдөр болгон одоо данснасаа хүмүүс мөнгө алдаж байгаа. Энэ байгууллагууд чинь кибер хувь хөвсгөлийн олон байгууллагууд чинь кибер хадлаганд өртөөд ингээд таг зогсож байгаа. Эрхээ биш нэг одоо Монгол ухаанаар зарим байгууллагууд нь нөгөө мэдээллийн сан энтрээ өөр хэлбэрт нөөцлөж хадгалж нэг юм одоо аюулаас гарч байгаа юм тохиолдлууд энэ төр зөндөө байгаа шүү дээ. Тэгээд энэ нүүрлж байгаа аюулыг яаж одоо эрслэг бууруулах юм бэ гэдэг талаах юм дээр л онцгой анхаарахгүй бол одоо Оросын холбооны улс бидний судлаад үзсэн Оросын холбооны улс кибер аюулгүй байдлыг хангах төрөөс дэлхийн тэргүүлэгч Касперский лаборатори гэдэг энэ том компанитай гэрээ хийгээд энэ үүргийг хэрэгжүүлж байгаа ийм төгтөл байна шүү дээ. Тэгэхээр бид нар энэ техникийн боломж, хүн хүч, зардал хөрөнгө энэ талаас сайн тооцож үзэхгүй бол ер нь хэдүүлээ сүйрээ дуусч болохоор ийм нөхцөл байдалтай байгаа шүү дээ. Тэгэхээр одоо энэ нэг орж ирж байгаа хуйлуудыг ихэнхийг нь харах юм бол би дахиад хэлье. Нэг сандал суудал, төсөв зардал, ах хоёр нөхцөл. За нэг ийм л юмруу л одоо оруулсан хуйлал энэ нэмний цаа тал чинь үнэлттэй байх юм байна шүү дээ. Тэгэхээр ийм юмнуудаа анхаарч үзэхгүй бол энэ чи бид нар ер нь таамаглаж чадахгүй тийм аюулд орохоор ийм шин цаг үе техник технологийн хөгжил энэ цахим орчинд чинь маш хэцүү ийм байдалтай байна шүү дээ. Энэ хуйлыг бол дэмжиж байгаа. Тэгвэл энэ тулгамж байгаа асуудлыг бүгдлэр нь зохицуулж чадж яах үед дэр энэ хилцүүлгийн явцад бол би жаахан эргэлзээд байгаа учраас би үг авчи ийм зүйл хэлж байгаа байдлаа. За хариулт байхгүй. Хариулт байхгүй.